Цол хүртээх тухай. Үндэсний хоёр наадам болон бүсийн наадмуудад уйсан хөлөг мөрөө төрүүлүүлж айрагдуулсан амжилтаараа Өвөрхангай аймгийн Хужирт сумын угуул Хөрвийн Батсайхан, Төв аймгийн Баян сумын угуул Тэнгэргийн Цогц сайхан нар Монгол улсын тод манлай уяач боллоо. Адуу гэдэг хиймэрлэн амьтныг олон зуун жилээрээ шүтэж ирсэн өвөг дээдс, аав ээж, нутаг орны минь буян заяа над дээр ирж гэнэ гэж бодож байна. Ингээ хурдан мөр уяна гэдэг бол олон хүний гүйцэтгэлмөр шингэдэг. Ингэдэг үе үеийнхэн одоо гал уяаныхан хамт олонд ар гэрийнхэндээ ах トゥ төрөл сөрөгдсөн баярлж явдаг гэдгээ илэрхийлье. Төв аймгийн Сэргэлэн сумын угуул Баттулгын Сүхбаатар, Завхан аймгийн Досон цэнгэл сумын угуул Сэрэтрийн Баяр сайхан, Өвөрхангай аймгийн Уянга сумын угуул Баатрын Даваадорж нар улсын манлай уяцал хүртлээ. Би улс бүс их хурлын 8 дөрөв 7 хэргээр энэ Монгол улсын манлай уяцлыг авч байгаад их баяртай байна. За ингээд мориных нь уяа солгыг тааруулж сойж өгдөг Монгол улсын хамгийн залуу тод манлай уяач Мягмар сүрэнгийн алтан очирт маш их баярлалаа гэж хэлье да. Нийслэлийн Сүхбаатар дүүргийн угуул Далайн Батбаяр, Баянхонгор аймгийн Бууцгаан сумын угуул Биндриягийн Батсанаа, Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сумын угуул Дугур сүрэнгийн Отгон лавг, Өвөрхангай аймгийн Тарагт сумын угуул Баттулгын Наранбат, Завхан аймгийн Алдархан сумын угуул Чинбатын Болд Эрдэнэ, Сэлэнг аймгийн Баянгол сумын угуул Төмөр хүрээгийн Төр мөнх, Хархангай аймгийн Их Тамир сумын угуул Жаргал сайхны Уйсхнаар улсын алдарт туяацалтнууд боллоо. За би сүүлийн 7 8 жил одоо хурдан морины үржүүлэг хийгээд тэгээд одоо өөрсдийнхөө гаргаж авсан үржүүлсэн унган тамгатай адуугаараа сүүлийн 3 жил одоо улс бүсийн наадмуудад амжилттай сайн одоо уралдаж амжилт гаргасан. Тэгээ манай хувьд гэх юм бол бид нэр бас яг одоо адууны шинэ үеийн үржүүлгийг хийж за өөрсдийн унган тамгатай адуугаараа айраг төрөө авч ийм одоо цол авч байгаагаараа миний хувьд бол манай одоо галын хамт олонны онцлог. За өнгөрсөн 3 жилийн хугацаанд одоо яг миний нэр дээр нийтдээ 10 адуу улс бүсийн наадамд айрагдаж, тэгээ энэс нь бол одоо нийтдээ 6 төрөв, тэгээ улсын наадмын 2 төрөв хүрсэн ийм амжилттай байгаа. Тэгээд одоо галынхандаа уяач одоо Мэгмэсрэнгийн алтан очиртой болон хамт олондоо одоо баярлалаа гэж хэлье.